тэрээр туул тосхон буюу хаан улд бүргийн 13 дугаар хороонд байрлах зэвсэг түвшний 120 дугаар ангийн алба хаагчдтай уулзсан юм а. Туул голтой ойрхон байрладаг тус цэргийн ангийнхны хувьд сүүлийн жилүүдэд хөрс болон туул голын бохирдол санаа зовуулсан асуудал болоод байгааг хэлсэн юм а. Хотын баруун хэсгээр сууцны байрлууд олноо баригдаж бүтээн байгуулалт өрнөж байгаа хэдий ч цэвэрлэх байгууламжийг хизээ хэрхэн шийдэж байгаа зэрэгт хариулт хүссэн юм а. Өнгөрсөн жилүүдэд намайг барилгатай уулын яам байхад энэ цэвэрлэх байгууламжийн өргөтгөлийг шинжилсэн. 2000 м³ болгож өргөтгөж шинжилсэн баг. За мөн удахгүй энэ оны 10 сард 20 м³-ийн цэвэрлэх байгууламж ашиглалтанд орно. Туул тосгонд ажиллаж амьдардаг иргэд нэр дэвшигч байгальмаагийн уулзалтын үеэр хайрга дарганы карьеруудын үйл ажиллагааг цаашид энэ чигээр нь явуулаад байх эсэхийг тодруулсан. Тухайн бүс нутгийн иргэд болон албаны хүмүүсийн хамт хайрга олборлогч компаниудад шаардлага хүргүүлсний үр дүнд хүнд даацын автоцан барьж удахгүй ашиглалтад оруулах гэж байгаа хэлсэн юм а. Гэсэн хэдий ч оршин суугчдын эрүүл аюулгүй амьдрах, байгаль орчныг хамгаалахын тулд цаашид нийслэлийн ойр орчмоос хайрга дарга олборлохгүй байхаар шийдвэрлэснийг нэр дэвшигч байгальмаа иргэдэд тайлбарллаа. Сайн хашаа хөтөлбөрийг иргэд дэмжиж байгаа гэд зарим нэг тулгамдсан асуудлыг хэрхэн шийдвэрлэх боломжтойг тодруулсан юм а. Тухайлбал туул тосгоны оршин суугч өндөр настан пунцаг дашгүй батлан хамгаалахын яамны өмчлөлийн цэргийн ангийн албан хаагчдын байшинд 20 шахам жил амьдарч байгаа. Энэхүү барилгын ашиглалтын хугацаа дуусч хуучирч муутсан учраас засварлах боломжгүй болж хувьчлах асуудал нь шийдэгдэггүй байгааг хэлсэн ба. Тиймээс сайн хашаа хөтөлбөрт хамрагдахын тулд иймэрхүү албаны байшинтай иргэдэд ямар гарц байгааг нэр дэвшигч байгальмаагаас асууж холбогдох албаныхаас хариулт авч өгөхийг хүслээ. Энэ талаар тэрээр хууль өмнө дагуу судалж харьяа яамнаас нь албан ёсны хариулт аваад пунцаг дашгойд мэдээлэл өгнө гэж мэдгдсэн юм а.